За сайн байна уу? За өнөөдөр өөрийгөө хайрлах аргын талаар ярив. Бид нар бол бараг л төрхөөсөн өөрийгөө биш өрөөлийг хайрлах аргад суралцсан, хүмүүжсэн ийм орчинд амьдарч ирсэн. Аав ээжийг хайрлах хэрэгтэй, үр хүүхдээ хайрлах хэрэгтэй, эхнэрээ хайрал, нөхрөө хайрал, найз нөхдөд хайрал, хамт олноо хайрал, бүр улс үндэстнээ хайрлах хэрэгтэй. Энэ бүгдийн төлөө өөрийгөө зориулах хэрэгтэй. Ийм хүмүүжлэр хүмүүжсэн хүмүүс. Тэгээ өөрийгөө ерөөсөн бүр гаргуунд найчсан. Гэр бүлийнхээ төлөө, хамт олонныхоо төлөө, улс үндэстнийхээ төлөө өөрийгөө зориулж идэг. Гэтэл хамгийн өрөвдөлтөй нь юу юм? Өөрийгөө ерөөсөө хайрлаж байгаа юм. Энэ тухай заасан хүмүүжүүлсэн зүйл юу ч байхгүй. Тийм учраас өөрийгөө яаж хайрлах вэ? Халамжлах вэ? Энэ талаар бид нараас ямар ч үндсэн мэдлэгч байхгүй. Тийм учраас өнөөдөр яавал өөрийгөө хайрлаж чадах вэ? Яг үнэндээ яаж өөрийгөө хайрладаг юм? Энэ чиглэлээр хоёр ном уншсан. За нэг нь болвол энэ 2011 онд хэвлэгдсэн. За энэ өөрийгөө хайрлах ойлголтыг дэлхийд тавьсан ийм ном байна. Энэ болвол Кристин Нифен бичсэн. Өөрийгөө хайрлах гэдэг ном. Texas-ын их сургуулийн сэтгэлзүйн профессор. За хоёрдугаар нь болвол 2023 онд 2 жилийн өмнө хэвлэгдсэн Танака санаа бичсэн өөрийгөө хайрлах журчлууд гэдэг ном. За энэ хоёр номдоор толгуурлаж агаад өнөөдөр яраагъя. Хий. За эхлээд та бүхэнд нэг баяртай ч юм уу уламжлах гэж байна. За энэ нь юу вэ гэвэл ажил тавих зарлал. Тогтвортой хөгжлийн жигүүр гэдэг төрийн бус байгууллага багш авах зарлал гаргасан байна. За энэ нь болвол шатрын багш. Дээр нь утаж хэрэг даан байж байгаа. Тэгээд IQ, EQ сургагч, оюуны дасгалж болгож. За ийм мэрэгжилтэй эсвэл ийм чадвартай эсвэл энэ чиглэлээр багшуулахыг сонирхож байгаа хинч байсан боломжтой. Тэтгэл гарсан хүмүүс байж болно. Эсвэл оюутан сурагч байж болно. За хаана яаж багшлах вэ гэвэл цэцэрлэг сургууль дээр яваад сонирхсон хүүхдүүдэд клуб дугайлангийн журмаар хичээлж авах юм байна. Тэгэхээр надад тийм дуршлаг байхгүй, тийм чадвар байхгүй гэж бодож иж магадгүй. За энэ асуудлыг шийдэхин төлөө энэ доктортой хөгжлийн жигүүр гэдэг байгууллагаас эхлээд сургалтын судаг юм байна. Шатрыг яаж заах вэ? Даамыг яаж заах вэ? За энэ нь шатар даам сайн тоглодог хүн гэсэн үг биш. Зөвхөн хүүхдүүдэд энэ тоглоомыг тоглох аргачлалыг, сонирхлыг төрүүлж чадах ийм чадвартай байх болно. Энийг болвол тусгаал нь жаас сурах юм байна сургалтаар. Мэдээж тэр IQ, EQ гэж юу юм? Сонсооч хүмүүс байж магадгүй. Энэ болвол оюуны чадамж, сэтгэлзүйн чадамж. За энийг энэ багшийн курст нь суугаад, сураад, тэгээд гараад ирэхдээ жирэг нь энэ чаана нь ултаж ирэх бас оюуны хөгжлийн академи байж байгаа. Энэ академийн зүгээс энэ сургуулиуд дээр явуулаад заалаад юм байна. За энд багш хэрэгтэй болсон байна. Боловсон хүч хэрэгтэй байна. Та бүгдийг энд нэгдээч гэж одоо уриалж байна. Тэгээ энэ маш чухал. Яг гэвэл хүүхдүүдийг багаас нь шатар даамад сургах. Оюуны хөгжил асар хэрэгтэй. Ерөөсөн чорын ганц энэ оюун ухааны хөгжүүлэх тоглоом болвол шатар даам байгаа шүү дээ. Тэгээ дээрэс нь нэмээд орчин үеийн энэ IQ болоод EQ гэж аана гэдэг юм л да. Оюуны хөгжүүлэх энэ сургалтууд явуул гэсэн. За энэ боловсон хүчний бэлдэж байна. Багш хэрэгтэй байна. Та бүгд тултай зэрэг энэ доктортой хөгжлийн жигүүр байгууллагатай харилцаад утсан энд байж гин, хаягн энд байж гин, Facebook-ээр бас харилцаж болно. Энэ рүү ороод бүртгүүлээд тэгээд сургалтанд суугаад дараа нь ултаж ажил олно гэсэн. Чалан өндөр. Эний шиг гайхамшигтай ажил ерөөсө хаач байхгүй. Эхлээд мэрэгжилтэй болгож өгнө. Дараа нь ажилд оруулж өгнө. Дараа нь чалан хөлс орлоготой бол. Тэгээд хүүхдийн төлөө, Монголын ирээдүйн төлөө ажил. За бид нар олон удаа ярьж байгаа Икигай гэдэг амьдралын утга өөрийнхөө дуртай зүйлийг хийн. Тэр нь орлоготой болно. Тэр нь нийгэм нийт улс үндэстнийхэн төлөө хувь нэмэртэй байна. Энэ болвол хамгийн төгс амьдралын утга Икигай гэдэг юм л да. За ийм боломж та бидний өмнө нэгдсэн байна. Энэ боломжийг, энэ жавшааныг алдаж болохгүй заавал ашиглаарай. Тэгээ энэ жирэгч хүүхдүүдэд яаж энэ сургалтанд нь суулгахгүй. Тэгвэл энэ эхчүүлийн зөвлөлөөс сургуультай хүсэл тавих юм байна. Манай сургуульд, манай ангид энэ сургалтыг оруулж өгөөч гэж шатар даам, оюуны хөгжүүлэх EQ, IQ. Тэгвэл сургуулийн зүгээс энэ академид хүсэл тавиад
чагийн хуурд нь оруулаад энэ сургалт хийх нь гэсэн. За ийм байдлаар та бүгдийг хамтарч ажиллагдаад найдаж байна. За маш их баярлалаа. За эхлээд Танака Сана бичсэн өөрийгөө хайрлах журшлууд гэдэг номын талаар ярив. За энэ дээр бол 77 аргыг бичсэн байгаа ч гэсэн амьдралд хэрэгтэй шууд хэрэгжүүлж болох ийм практик арга. Энээс ерөөсөн 7-ны яриа. Дараа нь бол Кристине бичсэн энэ өөрийгөө хайрлах гэдэг энэ дэлхийд бестселлер болсон энэ номын 15 агуулга яриа. Энэ бол сэтгэлжүйн талаас нь цохом өөрийгөө яаж хайрлах, өөрийгөө хайрснараа ямар гайхамшигтай үр дүнд хүрэх үү? Энэ талаар бичсэн байна. За тэгвэл эхлээд Танака Сана бичсэн өөрийгөө хайрлах дадалж өршлөө гэдэг 23 оны номын 7 санаа хэлье. За энэних нь нэгдүгээр бол өглөө болоод оройн ризм их чухал. Өөртөө жоргуулж болох, өөрийгөө хайрж болох цорын ганц цаг бол өглөө эрт болоод орой 2. Тийм учраас өглөө эрт босоод өөрийн дуртай хоол чагаа хийж идэж уудаг. Эсвэл нэг 5 минутаж болтугай тасгал хөдөлгөөн хийдэг. За энэ бол өөртөө жоргуулсан цаг. За оройн бол халуун усанд ордог ч юм уу. Ийм одоо өөрийгөө тайвшруулсан, өөртөө жоргуулсан энэ цагийг гаргах хэрэгтэй. За хоёрдугаар нь бол өөрийнхөө гэр орныг эрчиг хүчнээ чиг power spot болгох. За урд нь бол гэр орноо power spot болгох талаар ярьж ирсэн. Өөрийн чинь хамгийн олон цаг ажиллаж амьдарч байгаа газар бол гэр орн. Иймээс гэр орноо 5 дахьтай байлгах. За дөнгөж сая бас ярьсан. Юу худалдаж авах вэ гэдэг зэрэг гэрийн тавилга биш. Харин ор. Тэгээ суух сандал ширээ өөрийн бие эвтэй байх. Энэ талаар ярьсан. Тэгээ хамгийн гол нь юу вэ гэдэг зэрэг гэр орноо чивэр чимчгэр байлгах юм бол тогтмол чивэрлэх хэрэгтэй. Байнга олон цагаар биш. Өдөрт ерөөсөө 5-аас 10 минут гэрээнд эхлэхэд бол гэр байнгын одоо эмгэгчтэй байна. За 3 дугаард нь бол хамгийн чухал зүйл. Энэ номон дээр бичсэн. Өөрийнхөө дөрхийг хайрлах гэдэг чинь. Дийлэг хүмүүсийн хувьд бол өөрийнхөө дүр байдалд сэтгэл дундуур байдаг. Итгэл муутай байдаг. Өөрийгөө чарайжсан муутай гэж бодно. Өөрийгөө бие галбар муутай гэж бодно. Тэгэхээр хэндэж гисэн заавал нэг бахархал болсон, омгшил хүрсэн ийм зүйл байдаг. Жишээлбэл сайхан шүдтэй гэдэг ч юм уу, сайхан үүстэй гэдэг ч юм уу, булчинлаг гэдэг ч юм уу. Тэгээ энийг олж харах хэрэгтэй. Тэгээ энэгээр нь бахардах байх. Тэгэж өөрөөр нь дуртай бол. Тэгж өөрийгөө хайрладаг. За дөрөвдүгüүрд нь бол хоол хүнсний талаар. Хоол хүнсний талаар бол энэ номон дээр хамгийн гол бичсэн зүйл нь юу гэвэл глютен фри гэдэг хоолны дэглэмээ барина. За энэ нь бол гурлаар хийсэн бүтээгдэхүүн идэхгүй гэсэн. За энэ гурлан бүтээгдэхүүн бол дотор нь глютен гэдгийг дагуулгадаг. За энэ бол харшил үүсгэдэг. Гэхдээ энэ номон дээр тодорхойлж байгаа. Хүн болгонд харшил өгөхгүй. Харшил өгдөг хүн байна, харшил өгдөггүй хүн байна. Тэгэхээр бид нарын энэ бие сэтгэл хүртэл 5 дахь муутай байгаа нь өдөр болгон идэж байгаа энэ талах гуралтай хоол. За ер нь бол энэ бүхэл төрлийн амттай мөртлөн хямдхан хүнснээ бүтээгдэхүүн дотор дээрэгт нь гурал орсон байдаг гэж байна. За энэ болтой зэрэг нь гуралын дотор агуулгаж глютен гэдэг эдийн харшил байж магадгүй. За манай гэр бүлийн хувьд бол бас идэх юм болоо 3 жил болж байгаа. Гурал орсон бүтээгдэхүүн огт идэхгүй байж байгаа. За хаяа нэг сард нэг ганц 2 удаа ч юм уу буус өнтер боож идвэл мэдээж гурал хэргэл. Ийм бага хэмжээний гуралыг бол хаяа хэрглэж байгаа, идэж байгаа. Хэдэн 7 хоноод нэг ганц писа иддэг ч юм уу. За ийм байдалтай. Тэгэхээр энэ гурлан бүтээгдэхүүнийг хэрвээ идэхэн болох юм бол биш чинь эрүүл оосайхан болно. За энэ бол улсаа өөрийгөө хайрлах бас нэг арга хэлбэрийн нэг юм. Эрүүл мэндийг хохироож байгаа зүйлүүд идэж хэрэглэхгүй гэсэн. Арга тамхич ялгаа байхгүй эрүүл мэндийг хохироож байгаа шүү дээ. Өөрийгөө хайрлахгүй гэсэн ийм зүйл хэрэглэж байгаа хүмүүсийн хувьд бол за 5 дугаар нь бол өөрийгөө хайрлана гэдэг нь зөвхөн өөрийгөө хайрлах биш. Бусдад өгөх сэтгэлтэй байх хэрэгтэй. Бусдад өгдөгөө хайрладаг хүн бусдаар хайрлагдаж чадахгүй. За энэ бол тодорхой. Тэгэхээр зөвхөн өөрийгөө хайрлаад дуусах юм биш. Өөр бусад хүнээр бас өөрийгөө хайрлуулах, өргөмжлүүлэх ийм шаардлагатай. Тэгэхээр энэнийх нь арга нь юу вэ гэдэг зэрэг бусдад бага зэрэг илүү. За тэр өгөх хэмжээ харьцал нь хэд байх вэ? За энэний тоогын номон дээр гаргаж ирсэн. Энэ нь их сонирхолтой. 40 харьцах 60 гэж байгаа. Өөрдөө 40% нь авна. Найз нөхөд, гэр бүлийн гишүүд, өрөөл бусдад 60% нь. За энэ тэнцвэрийг хадгалж чадах юм бол амьдрал дээр маш олон гайхамшигт илэрнэ. За зарим хүмүүс бол тэнцүү гэж үздэг. 50-50. Гэтэл энэ буруу.
Өөрөө нь бол 40%, бусдад бол 60% гэж хэрэгтэй. За 6 нь бол айдас. Хэрвээ айжгаа юм бол шууд одоо хийх хэрэгтэй, оролдох хэрэгтэй гэсэн ийм зуршмаар ажиллах хэрэгтэй. Айцаас өөрийгөө хамгаалж гинэ гэдэг бол өөрийгөө хайрлсан тоочгүй. Харин зоригтой байх хэрэгтэй. Тэр айдасны чана боломж байна. Шал өөр ертөнц байна. Бизнес эрхлийгээд айдас сүрээд хийхгүй байж байгаа. Гэтэл хийх юм бол амжилт олох болж байгаа. Тэр хүнтэй уулзвал яах бол гэж зүрхшигээд уулзахгүй байж байгаа. Гэтэл очиод уулзах юм бол шал өөр. Өөрчин янз бүрийн боломжууд гарч ирнэ. 7 дугаард нь бол төсөөлөх хэрэгтэй. Ирээдүйг. Энэ талаар бол сэтгэл судлалын номнууд дээр маш их зөвлөдөг. Төсөөлөл байхгүй бол юунд ч үрж юу ч биелж чадахгүй. Тийм учраас хий гэж байгаа, бүтээ гэж байгаа, хүрх гэж тэр зүйл өөрийнхөө уур тархандаа төсөөлөн бод гэдэг тэрийг тэмдэглэх хэрэгтэй. Тэгэх юм бол заавал биелнэ. Энэ бол энэ номон дээр бичсэн зөвлөмжүүдийн хамгийн үндсэн 7 зүйл юм байна. За одоо тэгвэл залгаад 2 дугаар ном. Энэ 2 дугаар ном дээр бол 15 зүйлийг бичсэн. За энэ бол Кристин Нифийн өөрийгөө хайрлах гэдэг 2011 оны ном. Энэ дээр ямар 15 зүйлийг бичсэн бэ гэх юм бол нэгдүгээр нь өдөр болгон өөртөө ийлдэг үг хэлдэг байх хэрэгтэй. Яагаад гэвэл хэнч бид нарыг хайрлахгүй байж байгаа. Хэнч бид нарт ийлдэг хандахгүй байж байгаа. Байнга бид нарыг шаардаж байгаа. Байнга буруугаан бид нарын толгойдоор тогтчихоо. Жадны өжүүрэн байнга бид нар чиглүүлж, байнга чи гэд бид нарыг шүгэмжилж байгаа, дарж байгаа. Бохомдлон тайлж байгаа. Тэгэхээр хэн бид нарт ийлдэг үг хэлэх үү? Ганц өөрөө гэсэн. Өөр хэнч биш. Хүмүүс бид нарт сэтгэл дундуур байгаа. Тийм учраас яах вэ? Би хангалттай сайн гэж өөртөө хэлэх хэрэгтэй. Би мэдгүй чадахгүй биш. Би суралж чинь гэж өөртөө хэлэх хэрэгтэй. Би энэ ажлыг хийж чадна гэж өөртөө урам өгөх хэрэгтэй. Өнөөдөр би өөртөө анхаарал тавина гэж хэлэх хэрэгтэй. Унтынхаа өмнө би өнөөдөр хичээсэн. Өөртөө талархаж чинь гэж хэлнэ. Энэ хорвоо бол хөнд, хэцүү, өөрчн хатуу үг хэлэхээс биш. Зөөлөн үг хэлдэг хүн байхгүй. Тийм учраас нэгдүгээрд өөрийгөө хайрлах гэх юм бол өөртөө ийлдэг зөөлөн үг хэлж хэрэгтэй. Хоёрдугаард нь хязгаар дотоох хэрэгтэй. Үгүй гэж хэлж сурах хэрэгтэй. Яагаад вэ? Бид нар чинь бусдын боол, тогооны барь бол галын хайж биш. Энд чинь өөрийгөө хөндлөж хамгийн том хэлбэр. Үгүй гэж хэлж сурснараа эрүүл харилцаад багт. Сэтгэлжийн дархлага бий болно. Ичнээ их ядарсан ч, туйлдсан ч, ичнээ их дургуй байсан ч, тийм гэж зөвшөөрөөд яваад байна гэдэг чинь өөрийгөө хайрлахгүй байх юм шиг. Өөрийгөө хайрлах хэрэгтэй. Өөрийгөө хайрлахгүй хэн ч өөрийгөө хайрлах. Жишээлх юм бол ядар тойлсон үед хэн нэг хүн өөрийг чинь кино үжи гэдэг ч юм уу, ийшээ тийшээ явъя гэдэг ч юм уу, ирээд туслаад өгөөч гэдэг ч юм уу. Гэхдээ энд үгүй гэж хэлэх хэрэгтэй. Амрах хэрэгтэй. Ажлын даалгавар байнга өг. Өөрөөр чи ажил хийлгээс сурчсан. За энд бол нөө гэж хэлж хэрэгтэй. Сэтгэлжийн бэлэн биш байгаа байдалд бас одоо үгүй гэж хэлж сурах хэрэгтэй. Өөр чин шахаад байдаг, шаардаад байдаг. Хүчээр ямар нэг юм хийлгэх гэж оролж идэг. Гэр бүлийн харилцаан дээр бүр илүү гарч идэг. Тийм учраас үгүй гэж хэлж чадах юм бол яах вэ? Сэтгэлжийн тэнцвэр бол үгүй гэж хэлсэн тэр мөчөөс хэтэл эрчлөөтэй бол. Тэгээд хүмүүсийн хооронд шудраг харж чадах нь өөртөө итгэл бий бол. За энэ болвол өөрийгөө хайрлах хамгийн том арга юм. За 3 дугаард нь биеийн махбодтой анхаарал тавих хэрэгтэй. Өөрийнхөө бие өөрөө л хайрлах. Өөр хэн ч өөрийн чинь бие хайрлах. Биеийн махбодтой анхаарал тавихгүй бол өвчин дээр үлдэнэ. Эсвэл ямар нэгэн аваар осолд орно. Ингээд эрүүл биш. Өвчин эмхтэй, ахар дутуу, хороогд болно. Амьдрал гэдэг чинь нэг л удаа олдож байгаа шүү дээ. Тийм учраас энэ олдсон амьдралаа хайрлах хэрэгтэй. Яаж хайрлах вэ нэгдүгüүрд эрүүл хоол хүнс идэх хэрэгтэй. За сая бол бас хэлсэн. Танака саны номдэр глютен идэх хэрэггүй гэж. Урлан бүтээгдэхүүн битгий идэх гэж. Харшилтай хүмүүс яваад. Энэ харшил бол тийм тодорхой биш. Тийм учраас өдөр болгон хортчиж магадгүй. Санаа сэтгэл эрүүл мэнд таархан байж байгаа бол. За эрүүл хоол бол юу ах вэ? Дагаалын гаралтай бүтээгдэхүүнүүд, жимс, ногоо, үр тарай, махас сүү, өндөг. За энүүгээр хооллох хэрэгтэй. Харин чихэр ихтэй хэт боловсруулсан дэлгүүр тодолж байгаа энэ бүтээгдэхүүнээс татгалж сурах. За энэ бол өөрийгөө хайрлаж авах юм ш. Өөр юу ч биш. За хоёрдугаар нь бол хөдөлгөөн. Хөдөлгөөн бол маш их чухал. Өнөөдрийн нийгэмд хүмүүс хөдөлгөөний дутагдалд орж байгаа. За саяын Танака саны бичсэн номон дээр бас хөдөлгөөн гэдэг бол хятад канжигаар бичдэг
Япон дуудлага нь бол ундуу гэсэн үг. Тэгэхээр үн гэдэг нь юу вэ гэхээр зэрэг аз ховь тавилан гэсэн. Дуу гэдэг хөдөлгөөн нь юу гэсэн үг вэ гэвэл хөдөл гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол хөдөлж болвол аз тохино гэсэн. Тэгэхээр энийг хэдэн мянган жилийн өмнө хаан цус гэж хогт энэ хүмүүс анзаарсан байна шүү дээ. За энэ хөдөлгөөний талаар бол их ярьж байгаа. Дасгал хөдөлгөөн хийж хэрэгтэй өдөр тусам. За 3 дугаар нь бол хангалттай унтах хэрэгтэй. За энийг бас ярьж байгаа. Унтж гинэ гэдэг чинь бас өөрийгөө хайрлж гинэ. Энэ унтчих үед бол энэ бие нөхөн сэргэгж идэг. Дархлаа сайжирч идэг. Хамгийн сайн бол 10 цагаас унтах хэрэгтэй оройн. Энэ талаар бас саяхан яраа хийсэн. За тэрийг гүнжгирлээд үжирээ. За 4 дугаар. За 4 дугаар нь бол өөрийнхөө алдаахыг уучлах. Төгсгөл төр байх алба байхгүй. Алдаа бол өсөлтийн нэг хэсэг гэж ойлгох хэрэгтэй. За энэ бол өөрийгөө хайрлах чартмын бас хамгийн гол тулгуурын нэг. Хүн болгон алдаа дутагдлын өөрийнхөө биеэс жайл болоод өөрийн чинь толгороо хийж байгаа. Тэгээ өөрийгөө хийж уучлахгүй байж. Тэгвэл яг уу ядаж байна шүү дээ. Өөрөө өөрийгөө уучлах хэрэгтэй. Алдаа гаргасандаа насан турш харамсаад байх хэрэг байхгүй. Тийм учраас хэрвээ алдаа гаргасан бол тэрэндээ шаналж байгаа юм бол энэ алдаагийн хинчс гаргадаг. За энэ бол надад суралцах боломж олгож байгаа. Би алдаагаа жисаад өсөөд хөгжөөд явна гэсэн ийм сэтгэлжтэй байх хэрэгтэй. Алдаа бол олон байгаа шүү дээ. Найд нөхдийн дунд эвгүй жан гаргасан, эвгүй хэлсэн, ажил дээр жижигхэн алдаануудыг гаргасан гэдэг ч юм уу. Эсвэл өөрийнхөө амласан зүйлийг биелүүлээгүй, буруу жамаар явсан гэдэг ч юм уу. Янз бүрийн алдаа хүн амьдралаар байгаа. За энэ бүгдийг уучлах хэрэгтэй. Энэ бол өөрийгөө хайрлаж байгаа хамгийн гол тулгуур ойлголтын нэг. За энэ их амархан. Алдаагаа нэгдүгээр түлэн зөвшөөрөх хэрэгтэй. Алдаа гаргасан гэдэг. Зөвшөөрөхгүй гэсэн үг биш. Алдаагаа зөвшөөрнө. Тэгээ өөртөө ээлдэг хандна. Тэгээ энэ бол сургаамж гэж олж харах хэрэгтэй. Тэгээд урагшаалах хэрэгтэй. За 5 дугаард нь бол өөртөө чаг гарах хэрэгтэй. Бид нарт дундчаар 4007 хоног онцсон байж байгаа. Чаг бол хязгаартай. Тэгсэн мөртлөө энэ хязгаартай өчүүхэн цагийг гэр бүлийн төлөө, ажлын төлөө, нийгмийн төлөө өдөр шөнөгүй 24 цаг яваад зарчуулж идэг. Мөнгөнд нь хайртай дийлэх хүмүүс. Гэтэл цаг хугацаанд ерөөсөн хайр байдаг. Үрж идэг. Тийм учраас яах вэ? Өөртөө болохтой зэрэг өөрийгөө хайрлах чаг гарах хэрэгтэй. Чаг байхгүй учраас бид нар өөрийгөө хайрлах чадахгүй гэсэн. Өөрийгөө хайрлах чаг гэж цагийн хоорд ерөөсөө оруулдаг. Энэ хамгийн том алдаа. Тийм учраас өөртөө амьсгах, өөрийгөө хайрлах чагыг гаргах хэрэгтэй. Жишээлх юм бол өдөрт 20-30 минут ганцаар алхдаг байж болно. За энэ их чухал. За миний хувьд бол өдөр болго алхаж байгаа. Энэ үед өөрийгөө олж байгаа юм. 30 минут дуртай номоо уншаад суудаг байж болно. Цагийн хуваардаан 7 хоногод нэг удаа амралтын цаг гэж гаргаж явах хэрэгтэй. Ингээд энэ гаргасан цагаар өөрийн дуртай зүйлээ хийдэг. Өөрөөр хэлбэл өөрийнхөө хобби, дур сонирхолтой зүйлдээ цаг гаргаж өгч юм гэсэн. За одоо 6 дугаард сэтгэл хөдлөлөө хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Энэ их чухал. Бид нар бол бусдын үжимжээр амьдарч ирсэн. Хүнд яаж харагдах бол гэж. Тэрний төлөө өөрийнхөө сэтгэл хөдлөлөө байнга нууж ирсэн. Ууралж болохгүй, гонхилж болохгүй, айж болохгүй. Айсан ч айгаагүй юм шиг дүрсэх хэрэгтэй. Гонхилсан ч гэсэн нүүрэн дээр мэддэггүй байх хэрэгтэй. Ууралж бухимдчихсан ч гэсэн тэрийг илэрхийлж болохгүй. Энд чинь өөрийгөө жовоож шүү дээ. Хүн гэдэг чинь зүрх сэтгэлээс чусан махаар бүтэж бүрэлдсэн амьд. Сэтгэлийн хөдөлгөөнтэй. Тэрийг хаяа илэрхийлдэг байх хэрэгтэй гэж байгаа. Ууралж явал ууралж ийн гэж хэлэх хэрэгтэй. Дургууччихаа бол дургууч ийн гэж хэлэх хэрэгтэй. Энэ бол өөрийгөө олж. Ийм хүмүүсийн хүн хөндлөж үж. Ууралж ясанд дургуй байсан ч гэсэн хүлэн зөвшөөрөд байх юм бол энэ зөвшөөрж юм байна гэж ойлгоо шүү дээ. Энэ чинь стресс бол. Энэ чинь өөрийгөө хайрлсан биш, өөрийгөө дайсгаж байгаа, өөрийгөө устгаж байгаа, өөрийгөө боолчилж байгаа. Ийм үед мэдрэмж гэдэг бол мэдээлэл гэж байгаа шүү дээ. Тийм учраас өөрийнхөө мэдэрсэн зүйлийг мэдээлэх нь чухал. Дарж болохгүй. Энэ сууран дээр сая ойлголцол бий бол. Гэхдээ энэ нь олтой жирэг уурлаад дохомдоод хэрэлдэж жодолдоод явсан огт биш. Энийг нь болтой жирэг ухаалгаар соёлтой байдлаар илэрхийлэх. Би энэ асуудал дээр гомдолтой байна гэдэг ч юм уу. Миний уур хурж би энийг хүлээж авах боломжгүй байна гэдэг ч юм. Ийм байдлаар илэрхийлнэ гэсэн. За энэ сэтгэл хөдлөлөө хүлээн зөвшөөрөхд бол бас аргачлал байна. Тодорхой алхамтай. Жишээлбэл нэгдүгээрд бол мэдрэмжээ нэрлэх хэрэгтэй гэдэг. Би ууралж юм гэдэг ч юм уу. Би гунхтай байна гэдэг ч юм уу. Нэрлэнэ. Тэгээд дараа нь болтой тэрийг хүлээн зөвшөөрнө. Энэ зөв ч юм уу, буруу ч юм уу. Энэ талаар шүүн тунгаалтыг хэрэг. Ууралж байгаа бол ууралж байгаа. Баярж ивэл баярлж. Баярлснаа босдоо илэрхийлж чаддаг дардаг. Сэтгэл өндөр байна. Үнэхээр баяртай байна. Тэгээд тэр шалтгааныг олох хэрэгтэй. Би яагаад уурлаад байгаа? Энэ асуудал яаж шийдэх вэ? Ийм байдлаар. За 7 дугаарт өөрийгөө бусдад харьцуулахгүй баг.
Өөрийгөө бусдад харьцуулж байна гэдэг бол өөрийгөө хайрлаж явах биш. Өөрийгөө тамалж байгаа юм. Харьцуулж ийн гэдэг бол би тэр хүмүүсийг гүйчихгүй байна, хүрхгүй байна, хангалттай биш байна гэдэг ийм дүн тавьж байгаа юм. Гэтэл биш та. Чи бол ерөөсөн давтагдсан шүү. Тэр хүнтэй адилхан биш гэсэн. Бид нарын хүн болгоны амьдралын нөхцөл боломж, сорилт, зорилго өөр өөр байдаг. Тийм учраас харьцуулна гэдэг бол ямар ч утга байхгүй. Зөвхөн дарамт үүсгэж байгаа. Зөвхөн өөрийнхөө хэмнэлээр л амьдрах ёстой. Энэ бол өөрийгөө хайрлаж байгаа хамгийн гол арга юм. Жишээлх юм бол нийгмийн сүлжээн дээр маш их одоо харьцуулдаг усж байгаа. Гэтэл тэр нийгмийн сүлжээн дээр гайхамшигтай жураг тавьчихсан, бичлэг хийчихсэн хүмүүс бол зөвхөн амьдралынхаа хамгийн сайн сайхан байсан нэг хэсгийг тасалж аваа тавьчихсан. Гэтэл цаана нь тэр хүний амьдрал ямар байгаа бид нар ойлгохгүй. Хүн болгон тэр нийгмийн сүлжээн дээр тавьсан шиг өдөр болгон тийм аж аргалтай байна уу? Байхгүй байж байгаа. За энийг ойлгох хэрэгтэй. Тийм учраас яах вэ? Өөрийгөө хайрлана гэдэг бол өөрийнхөө л байна гэсэн. Ийм итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй. За 8 дугаард нь өөрийнхөө амжилтыг тэмдэглэдэг байх хэрэгтэй. Жижигч болтугай хэрвээ баг жиргийн ахиж төвшил гаргах юм бол тэмдэглээд, бичээд, тэгээд баяр хүргэдэг. Тэгээд урамшуулдаг байх. Энэ бол асар чухал. Хүмүүс өөртөө чинь атаархаж байгаа. Тэгээ өөрөө ч ерөөсөө анжаарахч байж байгаа. Тэгэхээр өөрөө л өөрийнхөө ахиж төвшил гаргасан жижиг амжилтаа олж хардаг. Тэрийн тухай бүрдэнд тэмдэглээд баяр хүргээд явах хэрэгтэй. Энэ бол асар их зориг, асар их урам, асар их эерэг хандлагыг бий болгоно. Аав ээж нар алан байгууллагын удирдлагууд байнга л өөрөө чинь шүгэмжилж байгаа. Ахиж төвшил гарахгүй байна гэдэг. Тэр бол тэр хүмүүсийн хэмжүүр. Бид нар өөрсдөө өдөр болго өсөж байгаа, хөгжиж байгаа. Тэрийг олж хардаг байх хэрэгтэй. Жишээлх юм бол өнөөдөр яраагаа сонсоод өөрийгөө хайрлна гэдэг чинь чухал юм байна. Ингэж хайрладаг юм байна гэд мэдэж байгаа. Ойлгож авсан. Энэ чинь өөр чинь гарч байгаа гэж. Энд баяр хүрэх хэрэгтэй. Зүгээр л ямар нэгэн жижигхэн ажлыг чагах чанд нь амжуулаад дуусчих. Энэ чинь амжилт гэсэн. Бүр өнөөдөр гэрэн чивэрлэж. Хоолоо идэж дуусаад аягаа уугач. Гүн чинь амжилт шүү дээ. За энэний төлөө баяр хүрэх хэрэгтэй. Шахнах хэрэгтэй. Нэг өдөр сайн ажиллаа. За өнөөдөр сайхан халуусан дор. Өнөөдөр эрт унтаж амар. Өнөөгөө ажлаасаа хож чадахгүй эрт босчихлоо. Сэрчглээ. Энийг урамшуулах хэрэгтэй. Сайхан амттай кофе хийгээд ууж болно. Ийм учраас өдөр болгон өөрийнхөө ахичийг тэмдэглэж их хэрэгтэй. Тэгээд жижиг шагнал өгч, тэгээ өөртөө эерэг өгөхөлж их хэрэгтэй. Би ихчээж байна. Би ахиж гарч байна гэх мэт. Ингээд тэр баярын тэр мэдрэмжийг биеэр мэдэрдэг байх хэрэгтэй. За 9 дугаард нь өөртөө зориг тавина. Өөрийгөө хайрлах хамгийн хүчрэх хэлбэрийн нэг гэж байгаа юм л да. Зориг тавина гэдэг бол хүн гэдэг бол өөрийнхөө үн цэнийг мэдэрдэг. Тэрнийхэн төлөө хөгжих хэрэгтэй юм. Зориггүй бол хөгжиж чадахгүй. Өөрийнхөө үн чинийг баталгаажуулж гин гэсэн. Өөртөө итгэн, ирээдүйдээ итгэн. Ховийн өсөлт төгжилтөд чиглэгдсэн ийм зорилтуудыг тавьж авах хэрэгтэй. Ингэснээр сэтгэл харамж нэмэгдэнэ. За 10 дугаард нь бол өөрийгөө шүхэмжлэх дуу хоолойгоо жөөлрүүлэх. Өөртөө хэтэрхий хатуу ханддаг, хүлэн зөвшөөрдөг ийм хүмүүс олон байж байгаа. Жишээлх нь би өөрийгөө тэнэг гэдэг юм. Тэмчээрс өөрийгөө тэнэг гэж хэлж болох. Би бол хамгийн ухаантай. Ийм байдлаар эерэг байдлаар жөөлрүүлж хэлэх хэрэгтэй. Эргэн тойрны хүмүүс бид нарыг хангалттай шүгэмжилж байгаа шүү дээ. Тийм учраас ядаж өөрийгөө шүгэмжлэхгүй байх. Энэ чухал. За энэ бол сэтгэлжийн дарахлахын нэмэгдэл. Өөртөө итгэлийг бий болгох. Ховийн өсөлт төгжилт бас их түргэн бол. Жишээлх юм бол би бүтлгүүтэн байнга бүтлгүүтдэг гэж тэгж хэлж болохгүй. Би дуршиж үжсэн. Одоо илүү ухаалаг болсон гэж тэгж хэлэх хэрэгтэй. Байнга бүтлгүүтдэг биш. Би хангалттай биш гэж хэлж болохгүй. Би ахч гарч ийн, хөгжиж ийн гэж хэлэх хэрэгтэй. Би тэнэг гэжсэн хэрэг. Би алдаа хийсэн, гэхдээ суралцж байгаа. Өөрийнхөө алдааг уучлсан, өршөөсөн. Ийм учраас би ухаалаг хүн. Би хажээж чаддаггүй, чадахгүй гэж хэлж болохгүй. Надад ахч гарч байгаа. Би өдөр болгон суралцж байгаа. Ийм байдлаар жөөлрүүлж хэлнэ гэсэн. Би бусдаас доор гэж үжсэн хэрэггүй. Би өөрийнхөө жамаар явж байна. Ингэж жөөлрүүлж хэлэх хэрэгтэй. За 11 нь бол дотоод яраагаан бичиж тэмдэглэх хэрэгтэй. Энэ бас их чухал. Яагаад гэвэл бид нарын толгойд асар олон зүйлүүд орж ирж байдаг. Тэрийг зөвхөн тэмдэглэснээр эмгэгчтэй бол. Бид нар өөрийгөө ойлгодог. Ядаж ямар чарайж үстэй гэдгийг хүртэл мэддэг. Жураачаар өөрийнхөө хөрөг жургаж уруулаад тэр зургийг хараасаа би ийм чарайтай юм байна гэж ойлгож байгаа. Ойлгох бол олон байдаг. Толонд өөрийгөө хараад бас ялгаа байхгүй. Өөрийнхөө чарайж үсийг өмссөн хувцсан мэдэж байна. Тэрэн шиг юм байна шүү дээ. Өөрийнхөө бодол мэдрэмжүүдийг яаж ойлгохгүй. Тэмдэглэж ойлгох. Тийм учраас юу бодож байна? Юу мэдэрсэн байна?
Тэрийг чаасан дээр бичнэ гэдэг болвол өөрийгөө ойлгох. Өөрийгөө ойлгоно гэдэг чинь өөрийгөө хайрлаж байгаа. Өөрийгөө ойлгохгүй бол өөрийгөө хайрлаж чадахгүй шүү дээ. За жишээлх юм бол нэг үндсэн одоо 3 бичих арга байгаа юм. Нэгдүгээр нь бол энэ эргэцүүллийн асуулт. Өөртөө асуулт тавьад харуул. Жишээлх юм бол өнөөдөр би юунаас айсан бэ? Би юунд талархаж байна вэ? Талархсан бэ гэдэг юм. Хариултын бичнэ. Эсвэл чөлөөт бичвэр байна. Бодлоо шүгэмжлэхгүйгээр шууд урсгаад бичнэ. Би яг одоо бохомдож. Яагаад вэ? Гэх мэтэр. 3 дугаард нь бол өдөр тутмын хураангуйг бичнэ. Өөрийн мэдрэмж, үйл явдлыг товчхон тэмдэглэнэ. Өнөөдөр би өөртөө ийдэг байж чадсан, би урамж арга авсан гэд ийм байдлаар. За энэ бол өөргөө шүгэмжлэхгүйгээр ерөөсөө л боссон зүйлүүдийг бичнэ. Харамслын тэмдэглэл бичихсэн. Тэгээд ерөөсөн тогтмол байх хэрэгтэй. Журшсан байх. Тэгээ энэ бол бас нууцлалтай байна. Заавал тэр бусдад уншвал ил байлгах шаардлага байхгүй. Өөрөө чинь дотоод үүх учраас. За 12 нь бол өөртөө урам жарга өгдөг ийм орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Нэг үгээр хэлэх юм бол дэмждэг хүмүүсээр хүрээлүүлээд сөрөг нөлөөтэй хүмүүсүүдийг хязгаарлах. За энэ чухал. Өөрийгөө хайрлана гэдэг чинь эргэн тойрондоо өөрөө чинь ойлгодог, хөндлөдөг, хайрладаг тэр хүмүүсээр бүрдүүлэх хэрэгтэй гэсэн үг. Өөрийн эргэн тойрно. Өөрөө чинь дайсагнадаг, шүгэмжилдэг, таагуу ханддаг тийм хүмүүсийг холдуулах хэрэгтэй. Дэмждэг хүмүүс гэж ямар хүмүүс байна? Өөрөө чинь сонсдог, өөрөө чинь урам өгдөг, өөрөө чинь хөндлөдөг. За ийм хүмүүс. Сөрөг хүмүүс гэж юу юм? Шүгэмжилдэг, үл тоомсорлдог, сэтгэл зүй дагамжуулдаг. Өөрийн чинь албан байгууллагын хамт олон хэрвээ ийм байвал ажлансалж болно. Гэр бүлдээ аав ээж өвөө манаар гэрхээ их дарамттай байвал тус тангаж болно. Энэ бол өөрийгөө олох, өөрийгөө хайрлах, эрхчлөөтэй амьдрах хамгийн үндсэн зүйл. За 13 нь бол өөрийнхөө үн цэнийг эрхжүүлэх. Нэг л үгээр хэлэх юм бол өөрийгөө тодорхойлно гэсэн. Би юунд дуртай байдаг? Юу нэмээ онцгой болгодог. Өөрийгөө ойлгохгүйгээр, өөрийгөө мэдхгүйгээр өөрийгөө хайрлна гэж байхгүй. За энэ бол өөрийгөө хөндлөж сурах юм бүр суур. Би бол онцгой үн цэнтэй гэж ухамсарлана гэдэг бол ийм гайхамшиг. Тэгээ амьдралынхаа утга учирыг гүнж хэрүүл. Би яах гэж юунаа төлөө амьдарч байгаа юм? Миний зорилго юу юм? Тэгж чадах юм бол бусдын үжимжээр биш. Өөрийнхөө байж чадна. Сэтгэл зүйн дархлага нэмэгдэнэ. Ямар асуулт тавьжуулах вэ? Би юунд дуртай юм? Юу нэмээ онцгой болгодог? Миний давуу тал гэдэг ч юм уу? Би ямар үед өөрөөр бахархдаг вэ? Өөрийн чинь үн цэний илэрхийлдэг зүйл гарч ирнэ гэсэн. Би бусдад ямар нөлөө үзүүлж чаддаг вэ? Чадах уу? Өөрийн чинь орших уу? Харж чана утга учир эндээс би болж байгаа. За 14 нь бол өөртөө амлалт өгнө. Би өөрийгөө хөндлөнө. Би өөртөө анхаарал тавина гэх мэтэр. Энийг баталгаажуулна гэсэн. Бид нар бусад хүмүүст их амлаж идэг. Чи амлаж гин үү? Чи хэлсэндээ хүрэх үү гэд. Аав ээж нар ч гэсэн бид нараа ингэж багаас сургана. Хэлсэндээ суух хэрэгтэй. Хэлсэндээ хүрэх хэрэгтэй. Энэ чинь амлалт шүү дээ. Нийгэмдэр гараад яах вэ? Гэрээ байгуулж, гарын өсгөж урж. Энэ чинь бүгд амлалт. Гэтэл өөртөө бид нар юу амлаж? Өөртөө бид нар юу амлах байгаа шүү дээ. Тийм учраас өөртөө бас амлаж сурах хэрэгтэй. За яаж одоо өөртөө амлаж сурах уу? Жишээлх юм бол өдөр болгон нэг амлалтыг бичнэ. За 15 дугаард хамгийн сүүлд нь бол өөрийгөө хайрлах, дадал журшлыг бий болгох хэрэгтэй. Зүгээр л одоо өнөөдөр миний яраагийг сонсоод ингээд дуусгаж болохгүй. Энийг хэрэгжүүлэх хэрэгтэй. Дадал журшил бол хамгийн наад чана 21 хоногод төлөвшдөг. Журшил бол тогтдог богино хугацаанд. Тэгээ энийгэн бол 60 хоног, 90 хоног жилгээд үргэлжлүүлж чадах юм бол насан туршийн дадал журшил болж хэвшин. Ямар ч зүйл ихнэ 21 хоногийг бол баримтлах хэрэгтэй. Тэгэхээр энд бол 15 зүйлийг хэллээ. Нэг зүйлийн нэг өдөр хэрэгжүүл. Ийм байдлаар тэмдэглэгдлээд өөртөө хяналт таваад явах юм бол өөрийгөө хайрладаг, журшилтай бол энэ их чухал. Жишээлх юм бол нэгдүгээр өдөр бол өөртөө урмын үг бичдэг. Хоёрдугаар өдөр нь бол өөрийнхөө давуу талын жагсаалтыг гаргана. Гуравдугаар нь амлалтаа бичнэ. Дараагийн өдөр нь үн цэнэ хэрэгжүүлнэ. Дараагийн өдөр нь өөртөө талархна гэдэг чинь. Ийм байдлаар өөрийгөө хайрлах, дадал журшлын 21 хоногийн хөтөлбөрийг гаргах хэрэгтэй. За ингэж өөрийгөө хайрлж сурсан хүнийг бол хүн бос хөндлөн. Энэ бол өөрийн гэсэн үжил баримталтай, өөрийн гэсэн үн цэнтэй. Тэгээ өөрийгөө жохон байгуулж чадах, төлөвлөж чадах, зорьсонтой хүрч чадах гайхамшигтай хүн гэж маш олон давуу талтай. Өөрийгөө хайрлана гэдэг нь амиан гэжээс ховинч ийм зүйл биш. Өөрийгөө хайрлж чадсан хүн бусдыг хайрлж чадна, нийгмээ хайрлж чадна, улс орноо хайрлж чадна, хүчин чөлөө гаргаж чадна. За өнөөдрийн ярьсны товч дүгнэе. За өнөөдөр Танака санаа бичсэн өөрийгөө хайрлах
Журшил гэдэг ном 77 жилийнх нь 7 жилийг ярлаа. Сонирхсан хүмүүс байвал энэ номыг аваад гүнжгэрүүлээд уншиж болно. За дараа нь бол Кристин Неф бичсэн Өөрийгөө хайрлах гэдэг номын 15 гол агуулгыг ярлаа. Мэдээж энэ бол бусад олон ном жолоотой харьцуулаад шүүж тунгааж гаргасан жил гол санаанууд нь бол энэ номууд дээр байж байгаа. За ингээд өнөөдрийн ярьсан энэ агуулгыг дахин сонсоод тэгээд өөрийгөө хайрлах 21 хоногийн журшил тогтоох хөтөлбөрийг гаргаарай. Тэгхийн бол амьдрал гайхамшигтай өөрчлөлт гарна. Ганцхан өөрийгөө хайрлах биш, гэр бүлэн хамт олноо. Улс орноо хүртэл хайрладаг. Ийм эрхэм сурталтай бол амьдрал илүү амжилттай, илүү аж жаргалтай болно. За анхаарал тавьсан та бүхэнд маш их баярлалаа.